Хүүе, тэр залуу над руу хараад ах юм. Аа. Чамайг давуулж над руу хараад ах юм. Айгуу сонин. Тэгээд байна, тэгээд байна. Хүмүүс бүр угаасаа хэлээд идэм юм аа. Чиний нүд ингэж гүн ховсдож татсан янзах шиг нүдтэй гээд байд юм аа. Яа, би бас айгуу азтай. Хүмүүс дунд айгуу гоё тийм уус нь нэгдэж чаддаг байхгүй юу? Айгуу гоё хамартай, гоё энергитэй. Чи харалтаа найзаа. Энэ гэрэл хүртэл над дээр илүү тасаад байгаа ч тий. Явах уу арай? За, одоохон арай. Чи жоохон өөрийгөө мэдэр за тэнгээ. Чамайг өөрлөнд хараад байна гэнэ. Ее. Тэгээд тэр Тиндерээр танилцсан залуу чинь хамаг мөнгө аваа явчихна гэж би яаж мэдх юм? Дөнгөж танилцсан залуудаа хамаг банкны код модоо өгсөн гэж бодохоор Одоо бүр нийгмээр ийм болчиход байгаа байхгүй юу? Тэр сурахгүй маань хүмүүст хууртагцаар байгаа. Сур одоо сурах хэрэгтэй байна. Тийм байхгүй минь сурахад ерөөсөө нас оройтхгүй штэ, тийм биз дээ. Оройтхгүй юу? Харахгүй штэ, дээд л нь юугаа олохгүй. Тэгээ нөгөө доод л нь бас нөгөө юугаа олохгүй. Тийм байхгүй шүү. Миний найз л намайг сонсох юм да гэж найз дээр хүрч ирж байгаа байхгүй юу? За харин тийм ээ, тийм найз нь айгүй ойлгож байгаа шүү. За юу эргээ эргээ за найз нь ёстой ойлгож байгаа шүү. Хүүе. Чи намайг сая сонсоогүй байсан юм уу? Сонссон шүү дээ найз нь. Сонссон, миний найз айгүй зөв юм ярьж, айгүй зөв сэдэв хөндөж авсан байх шүү. Яг гоо энүүгээрээ лекц тавих уу ямар юм? Энүүгээр одоо лекц тавих нь зөв. Тийм болно шүү дээ. Чи бүр айгүй зөв сэдэв хөндөд авсан байгаа байхгүй. Дээд л нь юугаа яахгүй, доод л нь юугаа яахгүй, тэгээ юу нь яахгүй. Тийм нийгэм нь хүнийг ийм болгоод байна. Нийгэм хүнийг ийм болгоод шүү. За найзад нэг ярих юм байна. Найз нь Tinder-ээр нэг хүнтэй танилцсан. Одоо манайд ирнэ. Тэгээд хүү ирэхэр чи миний найз ингээ хажуу суугаад харч аюугүй эвгүй штэ, тухтай байж чадахгүй тий. Бас за миний заяаны хайн минь болчих юм билүү. Тийм болохоор миний найз одоо явчих төхөө. Аа? Найз нэг сонинтай. Найзынхаа төрсөн өдөр болох гэж байгаа штэ тий. Тийм үү? Тэгсэн чи агаа надад утас өгсөн. Утас 13. 13 аа? 13 авч өгч байгаа юм уу тий? Төрсөн өдрөөр чи 13 авч өгөөд байгаа юм уу тий? Ямар гоё. Манай ах надад 17 Pro Max авч өгч шүү. Хүү 17 гарсан мөн? 17 гарсан. Чи мэдээгүй юм уу? Мэдээгүй. Одоо гарч байгаа. Мэдээ мэдэж ав заяа. За дахиад нэг сонинтай. Ямар? Найз нь жолоон зогч байгаа шүү дээ тий. Тэгсэн чи агаа надад хуучин машин өгнө гэсэн. Машина юу? Хуучин машина юу? Тий. Хуучин машина өгөөд тах тэгээд ямар горой юм тийм ээ. Миний энэ машин чинь шинэ шүү дээ 25 он байсан. Чиний машин байсан юм уу? Тийм, миний машин. Аа. Энэ чинь одоо карьер биш ээ харриер. Аа, карьерийн плюс шиг дотортой болсон юм уу тий? Юу ярьж байгаа энэ чинь одоо ингээд намхан загвартай бүх машин болоод байна шүү дээ чи Аа, одоо. найз нь ста мэдээ. Чи бас л мэдээгүй байна тий. Мэдээгүй. Одоо мэдэж ав заяа. Миний найз яг шээлээ тий. Шээн. Би чамд нэг юм өгье. Юу? Наа чи надад байгаа. Би чамд дахиад нэг юм өгье. Наа чи надад байгаа. Чи машин авъя ажилдаа явах гэж шүү дээ. Ажилтай чи чи ямар сонингүй байж. Байж чи гууж. Хөөе, хүний машиныг өгөө миний найз.